2022 оны 3-р сарын 28-нд Хөвсгөл аймгийн Бүрэн сум. 31 настай эрэгтэй хамтран амьдрагч 30 настай бүсгүй болон түүний найз эмэгтэй хоёрыг хоёр хүүхдийн дэргэд хөнөөсөн жигшүүрт хэрэг гарсан юм. 3-р сарын 28-ны оройн 21 цаг 10 минутанд цагдаагийн байгууллагын шуурхай дуудлагын утсанд хоёр хүн хотголуулчихлаа гэсэн дуудлага ирсэн байна. Дуудлагын дагуу цагдаагийн албан агчид хэргийн газар очиход Тус аймгийн Мөрөн суманд оршин суух хаягтай 31 настай эрэгтэй Б нь хамтран амьдарч байсан эмэгтэй О болон түүний найз 31 настай Т нарыг хөнөөсөн байжээ. Талигач нь 5-аас 7 насны хоёр хүүхэдтэй байсан бөгөөд хүүхдүүд хэрэг гарах үед тус газарт хамт байсан байна. Хэрэг гарсан шалтгаан нь хардалт байлаа. 5 болон 7 настай хоёр хүүгийн ээж Мөрөн сумын уугуул 30 настай оюунаа хэрэг гарахаас 2 жилийн өмнөөс уг гэртээ холбоотой болжээ. Амьдралаа шинээр эхлүүлэх хүсэлтэй байсан ч бүсгүй харамсалтайгаар амиа алдаж төгссөн юм. Учир нь өнөөх залуу архиууж, байн хардаж хүчрхийлдэг нэгэн байж, тэдний харилцаа хүндэрсээр Улаанбаатарт байсан бүсгүй жилийн дараа залуугаас холдон хоёр хүүхдээ авч төрсөн нутагтаа ирсэн байдаг. Түүний аав ээж айлын хашаанд 5 хантай гэрт 11 үл амьдардаг байсан учраас хоёр хүүхдээ аван түрээсийн байшинд нүүн очжээ. Боломж таруу байсан учраас нэг гэрт олоолаа нэг дор байх нь аль аль талдаа хүндрэлтэй байв. Үсгүй үр хүүхдүүдийнхэн төлөө амьдралаа босгохоор зүтгэж байлаа. Гэсэн ч өнөх залуу түнлүү байнга залган мөн зурс үчиж намайг уучлаарай дахин архитар суухгүй шинэ хүн болох болно хамтдаа амьдарцгаая хэмээн өнгөрсөн хугацаанд гуйсаар л байж. 6 сар ингэж харилцсны дараа өнөх залуу Улаанбаатараас Хөвсгөлд бүсгүүдээр нэгэн өдөр хурж иржээ. Түүнийг ирсэн гэдгийг оюуны бүсгүй гэрийнхэн болоод найс нөхөддөө хиндэж хэлээгүй байсан аж. Тэд шүнжин маргалдаж хонсон бөгөөд өглөө нь найз бүсгүй нь тэдний гэрт ирсэн байдаг. Залууч хотлуу буцахаар энэ үед явсан байна. Харин тус өдрийн оройн 20 цаг үед өнөөх ир оюуныгийн гэрт цогтуу иргэн иржээ. Ингээд агсам тавьж хэрүүл шуугаан үсэж оюуныгийн найзчсан найзаагаа өмөрхөн мэдээж. Энэ үед хоолны ширээн дээр хоол хийхэр мах ногоо хэрчж байсан модон иштэй утгыг шүрж аваад бүсгүй хэвлэрүү хит хит хутгалжээ. Мөн энэ үед тэднийг салгах гэж оролцсон найзынх нь хүзүүлүү улангасан гэмт итгээд хутгалан хөнөөсөн байдаг. Тэр бүсгүйч мөн хоёр хүүхэдтэй байсан. Энэ үед оюунагийн хоёр хүүхэд үүдний хаалганы завсар айн чичирч зогсож байв. Энэ үед оюунагийн хоёр хүүхэд үүдний хаалганы завсар айн чичирч зогсож байв. Хевлидэ олон удаа хутгалуулж газарт мүлгэж байсан оюунаа дээр гэмт итгээд ирээд үхээгүй л байна уу? Ямар ам бүхтэй гिचээвэ хэмээн зүхэж гүрээнийх нь цоцлоон болоод цээж рүү нь хутгалсан байна. Хутганы иш салаад үзүүр хэсэг нь байхгүй болсныг мэдсэн өнөх залуу модон ишээ угааж арчаад хоолны шүгэн дээр тавин гэрийг нь цэвэрлэх гэж оролдоод тэндээс үтер зүгтааж. Түүнийг гарахтай зэрэгцэн үүдэнд нуугдж байсан хоёр хүү гэрээсээ гүйн гарч хажуу айлынхаа утсаар ээжийнхээ игчлүү шууд залгсан байна. 7 настай том хүү ах ээжийг хутглаад алчглаа хэмээн хэлжээ. Оройн 21 цагийн орчимд цагдаад дуудлага ирсэн бөгөөд хоёр хүн хутглуулсан байна хэмээв. Цагдаад дуудлага ирсэн цаг болоод залуу тэднийд буцаж ирсэн цагийн хооронд ердөө 30-аас 40 минутын зайтай байв. Талигач бүсгүйн аав ээжингэр хитгэн гудамжны цаана байдаг гэсэн бөгөөд гэрээсээ яаран гүйсэр ирэхэд охноо хэдийн амьсгал хураасан байхыг олжээ. Гинт хэрэгтэн тун удалгүй зам дээр такси барих гэж байхад нь барьж авсан байдаг. Чи юу хийчих вэ хэмээн аавыг нь асуухад би охныг чинь алчглаа та нар очиж харах уу хэмээн дайжгнэн хэлжээ. Хэрэгтэн бэ нь уул уурхаан компанид ээлжийн ажил хийдэг бөгөөд ээлжээсээ бууж ирээд удаагүй байсан гих мэдээлэл байна. Тэр оюуныг түүний танил болох Тэг их жиртэ хардан уг хэргийг хийсэн гэв. Хэргийн дараа аймгийн холбогдох газруудаас талигачийн хоёр хүүг хамгаалтанд авч сэтгэл зүйн зөвлөгөө өгсөн аж. Үүний дараа албаныхан хүүгүүдийн сэтгэл санаанд онцгой анхаарч ажиллаж байгаа. Хэрэг гарсны дараа хүүгүүдийг түр хамгаалах байранд авч сэтгэл зүйчийн зөвлөгөө өгсөн. Мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байгаа учраас үүнээс илүү тодорхой мэдээллийг өгөх боломжгүй гэж. Харин үүний дараа хүүгүүдийн эмээ өвөө хүсэлт гаргаж хүүхдүүдэд түр хамгаалах барьнаас нь гэртээ авчээ. Одоо талигач ээжийн эргэлт цэгэмэн сайтанд өгсөн яриаг хүргэе. Бид яах вэ? Байцгаа жил байна. Хайрын сайхан охноо араатны гарт алдчихсан бидэнд ямар ойлог байх вэ? Хоёр хүн багийн болохоор игч дүүнэрийнхэн хүүхдүүдтэй тоглоод сатаарад байж байна. Үнэхээр итгэж чадахгүй аимшигтай хэрэг боллоо. Тэр аратан архитар суудаг миний охиныг мөн чих зовоосон. Тэрний ахын хүртэл миний охиныг зодож гэр бүлийн хүчирхийлэл үлдэж цагдаа сэргийлэхдээ тулж байсан. Өнгөрсөн жилээс хойш тэр хоёр хамт амьдраагүй.
Тэгээд өнөх залуу нь араас нь байнга залгаж дахиж архтаар суухгүй имчилгээнд явна. Сайхан амьдрмаар байн зэрэг уцаар ярьж хуурсаар байгаад энэ 3 сард Улаанбаатараас ойрхон 2 чудаа ирээд явсан. Тэр залуу гэрх үйд миний охин дүүгээ хань татаад хамт байдаг байсан юм. Хэрэг гарахаас 2 хоногийн өмнө Улаанбаатар хотоос ирсэн билээ. Гэхдээ бид тэр залууг ирснийг мдээгүй. Өмнө нь миний охиныг удаа дараа хэрцгийгээр задаж гимтлийн зэрэг тогтоолгон баримтлагаанд явж байсан. Тэр өшөөг авах гэж санаатаа ирээд охиныг минь алчглаа гэж бид хардж байна. Миний охины эмэгтэй найз нь Улаанбаатарт сургуульд сурдаг байсан юм. Хичээлийнхээ амралтаар хальт ирээд найзтайгаа уулзахаар гэрт нь очисон юм билээ. Тэр хоёр хоол унд хийж идэх гээд сууж байхад нь гимт хэрэгтэн гаднаас согтуу очисон гэсэн. Гэрт нь талигаа чи хоёр хүү эмэгтэй найз нь байсан. Бас нэг найз нь гээд залуу очиод байсан юм гинлээ. Тэгээд хэрүүл болж эрэгтэй найз нь гараад явчихсан гэсэн. Тэгээд л охиныг минь найзтай нутглаад хөнөж гисэн байна. Талигаач охины минь том хүү хажуу айлд очиж дуудлага өгсөн, хажуу айл нь цагдаад мэдгдсэн. Зээхүү маань Улаанбаатар хотод байдаг охин лүү минь залгаж хэргийн тухай хэлсэн байгаа юм. Тэгээд охин минь бидэн лүү тийм аимшигтай зүйл болсныг хэлсэн. Биднийг очиход цагдаа ирээгүй байсан. Хоёр хүү минь гэрийнхэн гадаа уйлалдаад гертэн цусанд бологдсон цогцс байсан. Хоёр охиныг яг нэг газарт нь буюу игэм эсэгт нь утгалсан байгаа юм. Санаатаа алга гэж хардж байгаа. Найз нь охиныг минь хамгаалах гэж байгаад тэр араатны гарт өртчихлөө. Хоёр хүүхэд нь өнчрөөд үлдлээ. Үнэхээр хилэгч үг олдохгүй хэцүүл байна. Биднийг очоод герт нь ороход шүүгэн дээр нь хотгоны иш байж байсан. Цусыг нь арчиж цэвэрлээд тавьчихсан байгаа юм. Тэгээд охиноо тэрээд авахд хэдийн царай цайчсан амьсгал хураасан байсан. Хотгоны үзүр нь цээжинд нь үлдчихсэн үнэхээр амжигтай байсан да. Охиныг минь хид хідэн удаа утглаад гимт хэрэгтэн гараад явчихсан юм шиг байналаа. Тэр үед охин минь амьсгаатай хоёр хүүдээ мөлхөд очисон гэсэн. Эцсийн хүчээ шавхаад хоёр хүүдээ дөхөд очиход араас нь ирээд чи ямар амь бөхтөө юм бэ? Үхээгүй байноу гээд л гүрэний цуцтаа нь хутглаад хөнөчихсөн гэсэн. Хэрв тэр үед нэмж хутглаагүй бол миний охин хоёр үрдээ ирэмдэгч гэсэн харагдаад байж байх байсан ч юм билүү. Үнэхээр их харамсаж байна. Миний охинд тийм их үс санаж авсан юм байх та. Хайран охин үрийг минь шороонд буулж, үрсийг минь өнчрүүлж, бидний амьдын тамд унглаа. Хутгаа цэвэрлэж тавиад хэргийн улмроос тат гэрээс гараа зугтаачихсан байсан. Бид араас нь хөөцөлдөж такси барих гэж байхад нь замаас нь барьж авсан. Биднийг хараа тавлаж, би охиныг чинь алчглаа, би хөнөөчглөө. Та нар очиж харах уу гэд байсан. Тэгээд өмднийхөө халаасанд дахиад нэг хутга хийчихсэн явсан юм билээ. Бид тэрнийг нь хараагүй. Цагдаа нар хурдан ирээгүй бол биднийг ч бас хөнөөх байсан байх. Маш их гомдолтой хэцүү байна. Хоёрын хоёр эмэгтэйг санаатайгаар хөнөөж, дөрвөн хүүхэд өнжрүүлсэн гэмтэтгээд нарсанд хоол унттай амьдрна гээд бодтоо. Бидний амьдрал жаахан боломжтой, мөнгө төгрөгтэй байсан бол өөрийн гэсэн хашаатайч болтгой болоод охноо дэрэгдээ байлгсан бол өнөөдөр амьд байж байх байсан. Үүнд л үнэхээр харамсаж байна. Амьдралын төлөө зүтгэж явсан охин өрмөнд жаргаж чадахгүй зэрлэг араатны гарт хоёр хүүгийнхээ нүдэн дээр амиа алдчихлаа. Ямар хэцүү байсан бол ямар ч гэсэн өөрсдийнхөө боломж болоцоогоор мөнгө төгрөг олоод охиныхоо буйны ажлыг хийн. Хоёр хүүг нь орох оронтой болгоод ямар ч гэсэн боловсралтай хүмүүс болгоно химээжээ. Уг хэргийн шүүхийн шийтгэх тогтоолыг шүүхийн санд нууцлсан тул үүнээс цааш дэлгэрэнгүй мэдээлэл алга. Ямар та чирэгтэн өөрийн ялаа авчээ. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe бараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.